와! 와! 작은 듯한 지른이 작은 지른이 아이고 거 연세인 듯 유태 인플린트 거 작은 숨만 잡아 일단 сайн байцгаана уу залбаа тв та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр тэгэхээр залбаа тв хаана ирсэн байгаа нэ гэвэл Солонгосын Yonsei их сургуулийн урд ирчээд байна. За тэгэхээр Yonsei их сургууль дээр өнөөдөр яагаад ирсэн бэ гэвэл За хайртахтаа Yonsei их сургуулийн докторийн зэргийг амжилттай амгаалсанд чин зүрхсэтгэлээсээ баяр хүргэе. За баярлалаа. За тэгээд энэ олон 4 жилийн хугацаанд маш хэцүү байсан бах. Бас өөрийнхөө амьдралын хувьд амжилтынхаа ард гарч чадлаа. Маш том зорилгоо биелүүлж чадлаа. Өнөөдөр төгсөж байгаа сэтгэл ямар байна? Төгсөж байгаа сэтгэл маш гоё байна. Тийм. Миний хувьд бол маш онцгой өдөр тохиожээ. Хүүд минь тусалж ирсэн бүх эрдэмтэн доктор, багш нар, хамт сурч ирсэн оюутан сурагчид, найз нөхдөд нь бүгд нь их хүний зүгээсээ талархсанаа та нарт илэрхийлж байна. Тэгээ хүүгийнхээ амьд ажилд нь, хүүгийнхээ амьдралд нь аз жаргал, ажилд нь амжилт, сайн сайхан бүхнийг ээж нь өсөн ерөөё. Түүдээ баяр хүргэе. Ирээдүйн амьдрал нь аз жаргал, сайн сайхан бүхнийг өсөн ерөөё. Тэгээд олон хүний шүдийг эмчилж, инээмсэглүүлж яваарай. 항상 뭐든 되게 열심히 하고 또 결과도 다 좋았던 것 같고 또 그동안 되게 힘들었을 것 같은데 항상 그렇게 뭐 힘든 내색 안 하고 잘 해준 것 같습니다. 네, 졸업 축하드립니다. 네, 네. 감사합니다. 크리스님. 저도 바이 우리야. 하여튼 안주트씨. 그걸 어떤 면에 대해서 바이 우리가 하여튼 오늘 인게 특수 Тэ баярт нэрлээ. Өнөөдөр ингээд доктор Ашинт нь баяр хүргье. Баярлалаа. Амьдралынхаа хамгийн том зорилгоудын нэг болох ингээд доктороо амжилттай хамгаалсанд халуун баяр хүргье. Өнөөдөр энэ хүү сайхан баярт мөчөө тэмдэглэж байгаа залуу ахтай анаахны доктор болсонд нь ахин дахин баяр хүргье. Тэгээд өнгөрсөн хугацаанд тусалж дэмжиж байсанд нь маш их баярлаж явсан шүү. Тэгээд цаашдынхаа ажил хөдөлмөрт өндрөөс өндөрт амжилт хүсье. За ингээд залуу дам Анахааны доктор Эрдбин зэрэг цалаа амжилттай хамгаалсанд баяр хүргэе. Тэгээд маш их хөдөлмөр бас зүтгэл энэ ажлын ард гарсан гэдгийг чинь ол итгэж байгаа. Тэгээд цаашдынхаа ажил амьдрал бүх зүйлд нь амжилт хүсье. Эрдэмийн сураал бүтнэгээ. Аюулгүй оны Yonsei сургуулийн хаврын төгсөнд ирсэн найз нөхөд гэр бүл үнэхээр их баярлаж талархсанаа илэрхийлж байна. Ташрамд дуртад надад энэ сургуулийг зөвлөсөн Хотон бол багштай баярлаж талархсанаа илэрхийлмээр байна. Бас дээрээс нь намайг удирдах энэ 3 жилийн хугацаанд маш их туслалцаа үзүүлсэн миний удирдахч багш Кимжигуан багш болон багшийн маань багш болон бас Игнүд багштай маш их баяртай талархсанаа энэ ташрамд хэлж байна. Энэ 3 жилийн хугацаанд өргөж надад туслаж дэмжижсэн хайртай ээжтэй судалгааныхаа ажлын дээр зэрэг гардуулж байна. Баярлалаа ээж. За баярлалаа. Тэгээд хүү маань хүүдээ ч гэсэн маш их баярлж байна. Тэгээд ирүүл инк одоо сайн сайхны хүсээ ээж нь хүүхдүүдээ бүгдэнд нь хайртай шүү. За баярхайхаа Yonsei их сургуулийн докторийн зэргийг амжилттай хамгаалсанд нь чин зүрх сэтгэлээсээ баяр хүргэе. Тэгээ цаашдынх нь ажил амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Баяр хүргэе.